Намайг нэг хүн тэгээ өчсөн. Юу тархич нь чамайг гişүүн болгоогүй. Тахир дутууч нь гişүүн болгосон. За юу гэвчсэн. Тэр нэг жоохон бодорч байгаа. Юу ярих чинь биш. Гашуун яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт улсын их хурлын гишүүн Саран Чулуун урагдан оролцлоо. Түүний хувьд 13 настайдаа мориноос унж өрөөсөн хөлөө тайруулсан бөгөөд өдгөө хиймэл хөлөөр хорвоог туулж яваа нэгэн юм. Манай эмээ намайг хүүхэд байхад тэгдэг байсан. Нам хөлөө тайруулсан дараа хүн ер нь бол одоо хөлөөрөө явдаг юм дөө толгой ороод явдаг гэж зандайлдаг гэсэн. Тэгэхээр би бас толгойгоо нэлээх цэндэглэлсэн. Тэгээ одоо энийг бас хэрэг гаргачмаар байна. Тэрээр хөглийн бэрхшээлтэй хүмүүс тулгамддаг нийгмийн асуудлууд өөрийгөө даван туулах үе шатууд болоод өөрийн туулсан амьдралын талаар дэлгэрэнгүй ярилцсан юм а. Бааша Монгол ирлээ. За намайг Саран Чулуун гэдэг. Яг одоо би улсын хурлын гишүүн. Би болохоор хөгжлийн бэрхшээлтэй хүн. Би бас марафончин, нийгмийн ажилтан. Тэгээд бас анагаахын сургуульд бас багшилдаг. Тэгээд би бас ээж, бас эхнэр юм байгаа. 13 та байхдаа хөдөө бүр холын хамаатныдаа очиод тэгээд мориноос унсан морь уралддаг одоо хүүхдүүд сунгаа гэж ярьдаг тий сунгаанд ингээд хот айл цуглараад олон морьтой одоо тэр хот айлд тий олон хүүхдүүд ингээд цугларалдаад морио унж үзээл ингээд нөгөө тэр үед хотоос очисон охин морийн нэг одоо морийг унж үзэж жагаад мордоод тэгээд одоо нэг хүүхэд нөгөө араас нь морийн ташуурдаад миний унсан морийг тэгээ би унсан. Тэгээ унахтаа хөлөж байгаа юу гიშгээд тэгээд тэр шагаагаараа хавдаал. Тэгэл яг тухайн үедээ бол зүгээр нөгөө давстай харцаагаар шавшаал. За одоо ингээд зүгээр болдог шүү дээ тий. Тэр бол ерөөсөө тэгж эдгээг үн. Тэгээд яг тэр газараа бас нөгөө эмнэлгийн тусламж авах боломжгүй тэр чинь айгүй хол явж исэн байхгүй. Сумын төв, эрүүл мэндийн үйлчлэгээ дэд бүтцээс хол явж байгаа учраас одоо сар орчмын дараа хот руу гэрлүүгээ ирсэн гэсэн үг. Тэгээ ээжигээ дуудаж авчирч байгаа. Тэгээд хотод ирээд тэгээ эмнэлгээр явсан. Тэгээд яг юу нь мэддэхгүй тодорхойгүй байдлаар миний хөл бол гэмтэж өвдөж хавцаар байгаад тэгээд нэг 8-9 сарын дараа бол одоо сүүлдээ энэ хор тавдрын ясны хор тавдар байна гэдэг ийм оноштой болол тэгэл одоо тайруулсан гэсэн. Яг мэс засалд орхон урд шүнийг бол би мартдаггүй. Яагаад гэвэл маргааш хагалгаанд орно гэд бэлддэг шүү дээ. Клизм тавиад би ингээ бэлддэг. Тэнгүүд би 2 өглөө ингэж зэрэгцүүлж айгу харж ирсэн. Ингэж нөгөө толинд бүтэн харж тэ. Тийм том тол эмнэлгийн коридорт байдаг байхгүй. Тэгээд тэнд ингээ хараад тэгээ нэг хөлгөө болохоор яана гэсэн үгүйгээр төсөөлж үзэл тэ. Тэгэл айгу их тэр 2 хөлтэй байх мэдрэмж. Дараа нь энийг ингээ тайруулахаар энэ тайруулсан үлийг одоо оршуулдаг юм болов уу яадаг юм бол гэл тэ. Нэг тийм сонин юм эвгүй бас мэдрэмж бас байж исэн. Нэг ээж над руу бичсэн юм а. Хүүхэд нь ингээ дамиа орлох гэж явж байгаад тэгээд юу яцсан хөлдөөгд тэгээд хөлөө тайруулсан. Тэгээд би одоо тэр хүүхэдтэй одоо 2 хөл хийлгэж өгмөр байна. Чиний өмсөж байгаа шиг юм бол хаана байдаг вэ гэж асуусан. Тэгээд би болохоор тэр хүнд юу гэж хэлсэн бэ гэхээр тэр хүн чинь 2 хөлтэй болсон ч гэсэн 2 хөлөөрөө дахиж яваад амиа орлцохоор юм байна. Айгүй бол тэ та тэр хүний яг сэтгэлд нь юу байгаад байгааг юу н анзаарч ирсэн үү гэж би асуужсэн. Тэгээд тэгж асууж байхдаа би өөртөө ер нь би яг өөртөө ямар интервенц хийсэн юм болоо. Би ямар тусламж авсан юм болоо гэж бас маш их бодсон. Ингээд нэг тийм өвдсөн, ядарсан тий ийм одоо өргөлж зовлон бэрхшээл тооцсон ийм ээжийн дурсамжийг би хүүхдийн бага наснд үлдэмэргүй байхгүй. Тийм болохоор ер нь айгүй идэвхтэй ингэж гүүгээл олон нийтийн ажлууд хийгээд ингээд бас бусдад бас туслаа явж байгаа юм. Чи хичнээн одоо би бэлтрийн бэрхшээлтэйсэн ч гэсэн сэтгэл чинь дүүрэн байгаад ухаан чинь тий одоо эрүүл сарвал байгаал өөрийнхөө одоо тутан унж болохгүй л гэж хэлмээр байна. Хор тавдраар өвдсөн сорив, автослоос амьд үлдсэн сорив те эсвэл одоо юу гэдэг гэр бүлийн өвчрөл байж байгаа болсон сорив чинь ингээд надад ингээд сорив болоод ингээд сорвчод идэгцэн. Тэгэхээр энэ асуудлуудыг мэдж байгаа гэдэг нь өөрөө би бас ихэм толсон байгаа. Тэгэхээр юташ нүр tulсан яах вэ гэдэг бас нэг тийм шийдэмгийн тийм байдлыг бас үүсгэж байгаа. Одоо өөртөө бол одоо би мэдхгүй одоо энэс илүү хүнд юм юу гэдэг юм бол мэдхгүй гэж болох. Бүхэл ямиг л тулцсан гэдгээрээ нэг тийм айгаад ах юм надад байхгүй. Хүн утга учиртай амьдрахын тулд заавал бүрэн бүтэн байхаа алдахгүй байхгүй. Тэгэхээр одоо нэгэн улсын хурлын гишүүн болоод нам эсэд ингэ явж байгаа бол үнэхээр нөлөөллийг нас хийчихье. Үнэхээр зөв тогтолцоог нь өөрчилчихье.
гэдэг ийм зорилгоор явж байгаа. За тэгээ энэ байгаа хугацаанд ер нь чадхаараа энийг бүх талаас нь л одоо зүтгэн гэж бодож байгаа. Тэгээд дараа нь тодорхой хэмжээнд өөрчлөлтнийг нь би үзэхгүй ч гэсэндээ миний хүүхд одоо миний насн дээр ирэхэд те ингээд нийгэм илүү одоо хүртээмжтэй болох байх гэж бодоод байгаа байхгүй. Би өөр ээжийнхээ насн дээр ирж штт те одоо ээжийнхэн тулсан замыг ингээд тулаа явж байхад бол хүн ер нь одоо хөгжлийн бэрхшээлтэй байна уу те хүн одоо хоёр үлтэй байна уу хүн ер нь улс төрч байна уу ер нь одоо хүн ямар ч боловсралтай байна уу ер нь энэ цаг үед бол эмэгтэй хүний ачаа бол биенээсээ нэг ялгаатай биш юм байна л гэж би боддгийн. Бүгд л эмэгтэй хүн би шил хөлгөө болцохоор миний тулах ачаа одоо ашгүй энэ сараа нэг хөлтэй юм чинь амьдралын ачааг арай нэг хөлөнд тааруулаад өгчих гэсэн юм байхгүй байхгүй. Нийгмийн сэтгэл зөв өөр хөгжлийн бэрхшээлтэй. Ер нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүндээ яаж хандж байгаагаас тухайн нийгмийн ёс суртахуун харагддаг байхгүй юу? Одоо тухайн энэ улсын нийгмийн ёс суртахуун өөрөө хөгжлийн бэрхшээлтэй хүн бол доод босгоно гэж ойлгох хэрэгтэй. Тэр хүн ирээд тэр нийгмийн тэр хүмүүс жаргалтай амьдарч бол энэ нийгмийн ёс суртахуун бас нэлээд өндөр юм байна. Хувь хүний хөгжил гайгүй мөн харагддаг. Тэр манад бол энэ дээр ажиллах хэрэгтэй. Гэтэл ёс суртахууныг бид нар хуульчилж хийх хэцүү шүү дээ. Тэгэхээр нэг ийм одоо юу гэх юм бэ? Нэг ийм сорилтууд бас байж л гэсэн үг. Эмэгтэй хүн байх айгүй хэцүү. Хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэй хүн байх бас хэцүү. Тэгэхээр миний хэрэг яриаг үзэж байгаа. Одоо начиг ингээд хиймэл хөлөөр явдаг, таягаар явдаг, эсвэл одоо тэрэгнцрээр явдаг. Ямар ч охтууд бай та нар минь бол ингээд гой сайхан гэдэг чинь ерөөсөө сэтгэл зүрхэндээ байдаг зүйл болох төр өөртөө хайртай байгаарай гэж хэлгээд байна. Өөртөө хайртай гэдэг нь өөрийнхөө одоо сэтгэл зүрхээ сайн сонсох хэрэгтэй шүү л гэж хэлээ да. Баша Монгол ирлээ.